Сайн байцгаана уу? Өнөөдрийн бичлэгийн зорилго бол одоо Guys Bay-ийн ер нь гаргасан "Дандаа хайртай" гэдэг дуу байгаа. Энийг хэдүүлээ сонсъё. Аюу ч гэсэн дургүй. Боо явж би шатгийг нах гэдэг байхгүй юу? Наах гэдэг ямар За. Хөөе, чамайг харахаар л хайр өрөө явчих юм. Чамайг холдохоор л уур өрөө явчих юм. Худлаа тоглож чи өөр өөр рүү явчих юм. Хаалга тайлтаа хоёулаа жоох юм ярьчих. Хөөрхөн штт. Жоохон хүүхэд шиг тэгэл уурлахаар шал өөр хүн шиг. Дуугаа хороочих юм. Одоо юм би чадах юм шиг. Сонин юм ярьчих. Арай салан эвлэрэлцэн үү? Чамайг хараа зүгээр гэм динэ чихтэй би сул тайван чиний хажууд ирчихтэй амнаас минь төрөж нүд минь нуцаа хийлчих Хөөе. миний чам Оо, саяны хэсэг лаач тэгвэл. Билээ айд амраа нүү оч гоё юм аа. Тийм, яг энэ хэсэг хардаа. Мөнгө авъя. Яг энэ хэсэг байхгүй юу? Энэ хэсэг бол надад таалагдсан. Ийм уур юм уу? Ийм What the fuck? Энэ одоо юу яриад байгаа? Энэ гар уншаарай. Өнүүд найр бүгд хайр. За. Яам За. яам. Хайртай хүүхэн бүхэн гэрчилнэ хайрын амтан дуртай бол зүрхийн минь хэрчээд хэлдэ би Саяны хэсэг. Чамд хайртай бусдын өөрөө мэдэлтэй одоо чамд зориулж гангаадуулан аймар гоё тахилтаа чихэр яаж сонсогдсон чихэр нэг амтаа аа тахилт гэсэн юу гэх вэ? Очээс. За нөгөө За зүгээр хайртай чи хайртайгаа л болч тий. За. Ясаа. Би зүгээр чамд хайртай чи яах юм ийм их хайраа хануух юм зүсэр бороо хэсэг зам тэгээд үл зүгээр л чам дандаа дандаа хайртай зүгээр чамд хайртай чи яах юм ийм их хайраа хануух юм зүсэр бороо хэсэг зам тэгээд үл зүгээр л чам дандаа дандаа хайртай. Амьдрахад чи бид хоёр нэг хийх юм хэрэггүй. Хоёлоо байхад болчин нарай санаа зовоод хэрэггүй. Хүү ч гарсан охин ч гарсан ямар нэр вэ? Мэн чи завгүй байна уу юм ярих тасвэ. Ээжээ гिचүү. Би чамайг ээжээ гिचүү ээ. Өсөөд мөмө пери чамайг идчихүү ээ. Анх бол асуудаг байсан энд хэвтчихүү ээ. Одоо харин төрсийгнээс гараа авчих уу та. Хамтаа босгосон амьдралынхаа ширхэг шороо хүртэл минийх минийх гэж өмчилж хайрлна. Өөрсдөө бүгдийг авсан бүр бүгдийг авсан манайх манайх гэдэг аль би. Би бодно яг зөвхөнтэйгээ учирсан да гэж яаж яваад ямар азан тохиол чамтай таарав да. Найзууд хэлэн хоёр бүр яг таарсан хос юм да. Би чам зөндөө хайртай. Дахиад асуудаа. Би чамайг хараа зүгээр гэм динэ чихтэй би сул тайван чиний хажууд ирчихтэй амнаас минь төрөж нүд минь нуцаа хийлчихтэй миний чамд хайртай хүүхэн бүхэн гэрчилнэ хайрын амтан дуртай бол зүрхийн минь хэрчээд хэлдэ би бол чамд хайртай бусдын өөрөө мэдэлтэй одоо чамд зориулж гангаадуулан аймар гоё тахилтаа чихэр яаж сонсогдсон чихэрээ нэг амтаа Би зүгээр чамд хайртай чи яах юм? Ийм их хайраа хануух юм. Зүсэр бороо хэсэг зам тэгээд үл зүгээр л чам дандаа дандаа хайртай зүгээр чамд хайртай чи яах юм? Ийм их хайраа хануух юм. Зүсэр бороо хэсэг зам тэгээд үл зүгээр л чам дандаа дандаа хайртай. Амьдрахад чи бид хоёр нэг хийх юм хэрэггүй. Хоёлоо байхад болчин нарай санаа зовоод хэрэггүй. Хүү ч гарсан охин ч гарсан ямар нэр вэ? Мэн чи завгүй байна уу юм ярих тасвэ. Ээжээ гिचүү. Би чамайг ээжээ гिचүү ээ. Өсөөд мөмө пери чамайг идчихүү ээ. Анх бол асуудаг байсан энд хэвтчихүү ээ. Одоо харин төрсийгнээс гараа авчих уу та. За, нэг ийм дуу байна. Чамаас залхсан юм. За, нэг дандаа хайртай нэг ийм дуу байна. Тэгээд таалагдсан бол лайк, тэгээд subscribe дараад өгөөрэй. Тэгээд share лэл баярлалаа шүү. Тэгээд subscribe дараад хажуу талын хонхон дээр нь дараад баярлалаа шүү. Хайртай. Манай хүн ямар зүрх гаргаад штэ амин. Тэгээд share лээрэй. Коммент момент бичээрэй.